байцгаана уу? Энд байна. За та бүхэнд Йохан 13-аас уншиж өгье гэж утсан юм. Дээгүр өнгөрөх баяраас өмнө Есүс энэ ертөнцөөс салж эцэг рүүгээ очих цаг нь болсон мэдээд тэтгэлд байгаа өөрийн хүмүүсийг хайрлан тэднийг эцэст нь хүртэл хайрлав. Энэ ямар гоё юу вэ? Эцэст нь хүртэл хайрлав. Тэр хүн эцсийн цаг мөч болох үед үнэхээр баяртай гэд явах үед тэр хүмүүсээ санан саргалцдаг, хаан үлдчих чагааг нь мэддэг, хэцүү байдаг байгаа. Энэ үед үнэхээр хүмүүсийг хайрлан тэднийг эцэст нь хүртэл хайрлав. Ямар хүмүүсийг хайрлсан бэ гэдэг тэр өөрийн хүмүүсийг, Иесус өөрийн хүмүүсийг хайрладаг. Бүр эцэст нь хүртэл. Оройн цагийн үеэр Иесусыг бариулсанаг Симон Хөскротын удаасын зүрхэнд Девол хэдийн хэлсэн байлаа гэж. Тэгэхээр Скротын зүрхэнд Девол Иесусыг бариулах санааг хийсэн баг. Эцэг нь бүх юм өөрийнх нь нутагт өгснөйг болон Бурханаас ирээд Бурхан руу буцан явж байгаагаа Иесус мэдээд зоогийн ширээс босож гадуур хуцаа тайлаад алчуур авч бүслөө. Тэгээд саван дус хийж шав нарынхаа хөлийг угаагаад бүсэлсэн алчуураар арчиж эхлэв. Иесус Симон Петр руу ирэхэд Петр түнд "Эзэн та миний хөлийг угаах гэж юу?" гэв. Тэгээд 7-р эшлэл дээр юу гэж байгааг гэхээр Иесус түнд хариулан "Чи миний юу хийж байгааг одоо мэдэхгүй ээ. Харин чи хожим ойлгоно" гэлээ. Петр түнд "Та миний хөлийг хизээч угаахгүй шүү" гэсэнд Иесус "Хэр би чамайг угаахгүй бол чи надад хамаагүй болно" гэлээ. Тэгтэл Симон Петр түнд "Эзэн зөвхөн хөлийг мэмч биш бас гар хулгай минь угаагаач" гэж хэлв. Иесус "Би угаасан хүн хөлөө л угаах хэрэгтэй. Тэгвэл гүйц цэвэрхэн байна. Та нар цэвэрхэн байна. Гэтэ та нар бүгдээрээ биш шүү" гэлээ. Учир нь Иесус өргөн барьж өгөх хүнийг мэдэж байсан тул та нар бүгдээрээ цэвэр биш шүү гэж альтжээ. Тэгээд тэр тэдний хөлийг угаасны дараа гадуур хувцас авч дахин тухлан суугаад тэдэнд "Та нарт би юу хийж бүгслийг мэдэж байна уу? Та нар намайг багш эзэн гэж дууддаг. Та нарыг зөв ярьж байна. Учир би үнэхээр мөн. Тэгвэл би эзэн багш байтлаа та нарын хөлийг угаасан бол та нар мөн нэгнийхээ хөлийг угаас тоо. Учир нь би миний та нарт юу хийсэн та нар бас хийх хэрэгтэй" гэж би ийшээ үзүүлсэн юм аа. Үнэхээр үнээр би та нарт хэлье. Боолны эсээс агуу биш. Мөн илгээгч нь илгээгчээс агуу биш юм. Тэр та нар эдгэрийг мэдэж үйлдэл хэрүүлтөө. Тэгэхээр энд юу гэж ярьж байна вэ гэхээр зайтнаас нь тайлбарлая. Үнэхээр эзэн бидний үнэхээр сайн хайрласан байна л да. Хайр дахуудаа юу хийсэн бэ гэхээр эхний ээлжинд бидэрт үйлчилсэн байна. Үнэхээр үйлчилсэн байна. Тэгээд Скротын өдөрсөн зүрхэнд Девол Иесусыг бариулах санааг хийсэн байна л да. Тэгэхээр энэ үед Иесус түрүүнийг энэ хүнийг бохор байна гэж хэлж байгаа. Тэгээд таны зүрхэнд Деволын янз бүрийн санаанууд байх юм бол тэр хүнийг яадаг вэ? Бохор байна гэж үздэг байна бүхний юм. Тэгээд тэр бохор байна гэж хэлж байгаа. Тэгэхээр үнэхээр Иесус энэ дэлхий дээр үйлчлүүлэх гэж биш, үйлчлэх гэж ирсэн байгаа. Тэгээд юуны адил үлддэн гэж байгаа. Бид нар бас Иесусийн хийдгийг бид нар хийнэ гэсэн үг. Тэгээд Петр харах юм бол "Биний хөлийг угаахгүй шүү" гээл, "Нэг бол дэше бүр угаа бол бүх бүтэн бие минь угаа" гэдэр гээл савлж байгааг харж байна уу? Тэгэхээр энэ дөр "Би чамайг угаахгүй бол чи надад хамаагүй болно" гэж Иесус хэлж байна. Яг 8-р шилтэд юу гэж байгаа хэрэг Иесус Петрийг угаадаг байхан л та. Тэр угаахгүй бол чи надад хамаагүй болно гэж. Тэр бид нар Иесусийн цусцаар бидний гэмнүүл угааддгаас гадна бид нар бас идэлчлүүлтийн цэвэрлэгнүүдийг бас хийдэг ба. Энэ маш олон утгатай үг. Тэр энийг сайн ойлгохтой, сайн ойлгороо. Тэгээд бид нар хөлөө өдрөл угаах хэрэгтэй болдог. Тэр зөвхөн хөлийг угаах үед тэр нөгөө хөлөө угаалгаж байгаа маш хэдрэлчлэл болдгоос гадна өдөр болгон бид нар энэ дэлхий дээр явж байгаа учраас янз бүрийн бохир юмд наалдсан байдаг хүний бий. Тэгээд тэрийг гэсэн бас цэвэрлэж байгаараа гэж эзэн яах вэ? Сануулж хэлж байгаа юм. Үнэхээр та Иесусын цар багтэн цэвэрхэн боловч өдөр болгон бидэрт наалдах янз бүрийн болдог. Бид нар уурлах, гомдох, одоо биений амьдрал, бидний амьдрал тохиолдсон янз бүрнээс болоод бид нар үнэхээр хөлөө угааж яахгүй юу? Өдөр болгон цэвэрлэгээ хийж шаарлах гартаг баг. Тэгэхээр үнэхээр Иесус биднэрт үйлчлэхний адил та нар бас биеиндээ үйлчлэрэй гэж хэлж байгаа. Тэгээд бид нар пастор ахлах ямар ч мундаг байж болно л доо. Зарим хүмүүс идэвхжүүлэлтийн үйлчлэгээд жолон хүсгэж гэж хэл доош нь хэлдэлтэй. Гэтэл жолон байхгүй байсан та нар яаж амьдрах вэ? Иесус
Үнэхээр алчуур аваад хүл угаасан. Тэг үүний адил үлдэтгэн гэж хэлсэн. Тэр Иесусийн хийдэг үйлчлэлийг муха бохор гэж шоолхно л дээ. Аа тийм болохоор тэгж байгаа болвол та эзний дагалдагч мөн үү биш үү? Сайн асуугаа. Тэгж байгаа хүмүүсийг Иесусийн дагалдагч гэж хэлэхэд бас хэцүү байна л да. Тийм учраас тэр хүмүүс бас үнэхээр явах цаг одоо үгтэй эзнийг мэдэх хэрэгтэй гэсэн. Бидний эзэн үний дагуу үлдэрэ гэж хэлдэг. Дагалдагч байна гэдэг бол Иесусыг хийдгийг хийнэ гэсэн үг. Тэгэхээр нэгэн хэрэгм цалт ч юм уу одоо мундаг болох гэж итгэж болдог юм биш. Бид харин Иесусын дагалдагч болох гэж үнээр хүмүүсийг хөлийг угаах гэж энд итгэж болсон гэрээсээ мартаж болохгүй. Хүмүүс хэрсэтэй цэвэрлэхийг нь бас хийж өгөх хэрэгтэй. Итгэлж бол үнэхээр чөлөөлөлт үнэхээр хэрэгтэй шүү. Та өөрөө бас хөлөө угаагаараа хүмүүсийн хөлийг бас угааж өгөөрэй. Өдөр тутмын уучлах хэрэгтэй зүйл байвал бүрэн уучлаарай. Баярлалаа.